So if we carry roots like that, Хэрэг бид нар ийм одоо үндсүүдийг дотроо байлгавал these roots produce death. энэ үндсүүд үхлийг төрүүлдэг. The wages of sin is death. Нүглийн хатгуур нь үхэл. What does that mean? We will die? No, we will not die. Энэ нь юу гэсэн үг? Бид үхнэ гэсэн үг үгүй. But life, the God life will decline. Харин Бурхны ам хорогдох болно. Something will decline. Нэг зүйл одоо тэндээс хорогдох нь шүү дээ. We will be limited. Бүр энэ хязгаарлагдмал We байдаг. can reach a certain point, but we cannot pass that point. Бид нар тодорхой одоо зүйл дээр ирж болно, харин тэрийг дарж чадхаа байж. Because certain things have not been broken yet. Учир нь бидний дотор тодорхой үндсүүд, гэмээ үндсүүд байгаад байгаа учраас. Make sure Тэгэхээр та it is broken. таны дотор тийм үндсүүд тасдагцсан байхад анхаар. Amen. Амен. Pay attention. Анхаар. If you realize something, Хэрэг та ямар нэг юм олвол don't explain бити тайлбарлал. and don't ignore. Харин бас бити үл тоо. Do something about it. Харин энэ тал дээр бүр үнхээр нухацтай нэг юм хий. Ойлгосноо тий? Let me tell you this. За би ингэж хэлье. When you hear the word of God, when you hear preaching, Та одоо номлол сонсч энэ Бурхны үгийг сонсч байхдаа the word brings light. үг гэрлийг авчирч идэг. Гэрэлтүүлж идэг. The more understanding you get, the more light is shining in your life. Та их одоо ойлголтыг хичнээн авах тусам таны амьдрал дээр төдөөч нэг гэрэл бий болно. Now, life has many qualities. Тийм амьдрал өөрөө маш олон одоо Life can do many things, good things. Амьдрал өөрөө маш олон зүйлийг хийдэг. But one thing light does Биш гэрэл юм шиг байна. Гэрэл олон зүйлийг хийдэг. Гэрлийн хийдэг нэг зүйл бол is that to begin to see things more clearly. Юмсыг бид нар илүү сайн тодорхой харж эхэлдэг штэ. In this room, there is a very low light. За энэ өрөөнд бол жоохон бүдгэлтэр гэрэлтэй байна тийм үү? Бүдэг. There are certain things you will not see them. Тийм учраас зарим нэг зүйлийг та сайн харахгүй. Okay? There is a crack here. Жишээлбэл тэнцээ одоо ингээд нөгөө урагдсан байна. If the light is low, you will not see that. Тэгэхээр гэрэл бүүдгэр байх юм бол та юмсыг сайн But if харахгүй. the light shines brighter and brighter, Харин гэрэл хурц гинх тусам улам you тодорхой. will begin to see things you have never seen. Та урд нь хараагүй юмсаа харж эхэлнэ. The light does not bring them. Тэгэхээр гэрэл тэр одоо юмсыг авчирсан юм биш. They have been there all the time. Угаасаа тийм одоо юмсууд байж исэн Amen. гинт. But because of the greater light, suddenly, wow. Ганцхан гэрэл тодроод байгаа учраас та олоод харчихж байгаа хөө юм байсан юм байна гэж. Now, so when you listen to God, Тийм учраас та Бурхныг сонсож the байхад light comes. гэрэл ирдэг. It's wonderful. Энэ бол гоё, сайхан. But light will also uncover certain things you have never seen before. Тэгэхээр сайхан бас түүний хажуугаар урд нь хараагүй одоо тийм юмсыг танд харуулж өгдөг. Suddenly, certain things will come to the surface. Зарим нэг зүйлүүд яг ингээд гарч ирдэг одоо усны гадаргуу дээр And гарч байгаа юм шиг. you will think, where does that come from? Тэгээд чи бүр гайхна. Хүү энэ одоо хаана байсан юм бол урд I'm нь. not like that. Би энэ минийх биш. Remember. Гэхгүй гэл. Санаарай. If it comes to the surface, Хэрвээ тийм юм таны дотроос гарч ирвэл it has been there all the time. тэр тэнд байсан юм угаасаа. But now you are in a place where God will let it come to the surface. Харин та зүгээр л одоо тэр бурхан тэр зүйлийг чинь дотроос нь гаргаж ирж байгааг л та харж Because байгаа. now you can get rid of it. Тэгээд одоо харсан юм чинь та тэрийг одоо шийдэж болно, тасдаж байж. Yeah. Yeah. My wife and I, we have periods like that. We have periods like that. Тэгээд эхнэр битэрийн хувьд яг ийм тийм цагууд байсан. There are seasons where a lot of things come to the surface. Яг нэг маш олон зүйл ингэж одоо тэр дээшээ яг гарч ирдэг тийм үе байсан. And we look at it, we look at each other Тэгээд бид хоёр биеийн зүгээ хараад and we think, тухайн алгадчихж шүү дээ өөр ёо. can we really be like that? Яна бид нэр ийм юм байх та гэж. We thought we were doing better than that. Бид нэр арай өөрсдөө арай дээр гэж бодсон юмсан. How come we could do that? Яаж бид нар ингэж чадваа? Where did that come from? Хаанаас гарч What байгаа юм happened to юм? us? Бид нар яаж чаваа? Maybe we're not saved at all. Бид нар юу наврагдаагүй юм шиг байна.
No. Үгүй. God let something come to the surface. Бурхан зүгээр таны дотроос юмсыг гаргаж байна. Because now He knows you can cope with it. Учир нь та одоо энэ зүйлсийг янзлж чадна гэдгийг тэр мэдэж There is байгаа. so much resurrection life now. Үнэхээр одоо дахин There is so much understanding now дахин амьдлт үнэхээр их бөгөөд ойлголтууд маш их болж that байгаа. you will not leave God because of that. I'm sorry. You will not leave God. Гэхдээ ингэснээс нь болоо та бурхнаас явах хэрэггүй. When some people do mistake, they go to pastor, forget me, I'm out of this. Тэг зарим хүмүүстэй ингэж аюух алдаа мадаа хийгээд ирэнгүүт за би I'm пастор би hopeless. явуулаа. I'm the problem for the whole church. Дөргөө бөгөөд би сүмдээс асуудал авчирч Erase my name from the membership та list. намайг гишүүнчлэгийн хуудаснаас нэр нь Because устгах. what I did last week is so embarrassing. Яагаад гэвэл өнгөрсөн 7 хоногт миний хийсэн зүйл I will not even tell you, it's so terrible. Хин зараг байхгүй бодтой ёрын. Thank you for your help. I will go out. No, Яваад өгдөг. it's the opposite. Үгүй энэ бүр эсрэг God knows that now you can break it. эсрэгээрээ харин ч бурхан те одоо чи мэдэж авсан уу? Одоо That's наадаа why янзас гэж. He brings it to the surface so you can face it. Тэг бурхан ингэж юмсыг гаргаж ирдэг нь та тэрнтэйгээ нүүр тулах ёстойг л харуулсан And байгаа you байхгүй юу? say, oops. Тэгээ та Oops. You know that word? Oops. He's not speaking in tongues. энэ хари дээр ярьж байгаа үг биш шүү. That's the oops situation. Энэ зөвхөн упс нөхцөл байдал гэсэн үг. We have periods like that, my wife and I. Бидний амьдралд эхнэр төрийн үед тийм үеуд байсан. We don't lose courage. Courage. We don't lose courage. Бид нар зоригоо алдаагүй. It's a sign that we are growing. Бид нар угаасаа ингэж явах хэрэгтэй юм. Уран Things come to the зоригоо surface, we ямар face нэгэн it. зүйл гарч ирлээ бид нар зас. Because of what we carry, Яагаад гэвэл бид нар юм The life тээж we яваа. carry. Бид нар амь тээж яваа. power we carry, Бид нар хүч чадал тээж the яваа. understanding we have, Ойлголт бидэнд байдаг. we ask God to break that fruit. Бурханастай энэ одоо зүйлийг бүр хугаж Amen. өгөөч гэж So we are free. гуйгаар чөлөөлөгдөнө. We can do the mistake again. Бид нар дахиад алдаж болно. But the power of it is broken. Харин энэ алдаа хийлгсэн хүч нь өөрөө хугарсан. The root of bitterness is pulled out of the ground. Хорсын одоо тэр үндэс нь аль хэзээ дастагдсан. Maybe sometime we will have a feeling of bitterness. Заримдаа бид нар магадгүй нэг хорсын мэдрэмж төрж But байна. the power of bitterness has been broken. Харин хорсын хүч нь өөрөө хугарагдсан юм аа. That's why understanding the resurrection means for us. Тийм болохоор дахин амьдлтыг ойлгох нь үнэхээр ач The холбогдолтой. power of sin is broken. Гэмийн хүч чадал нь The хугарсан. root is removed. Үндэс нь зайлуулагдсан. Amen. Амен. Now let's go to the next. I will give you some more here. За дараагийнх нь. За энэ төшөө илүү юм ярина. It means За энэ everything which can come between God and me can be removed immediately. Бурхан бид хоёрын хооронд байж болох бүхий зүйлсүүд нь зайлуулагдах болно. Тэр даруй. Because He's risen from the dead. Яагаад гэвэл тэр үхэгсдээс амьсан учраас. I don't have to carry something all my life. Би өөрийнхөө бүхий амьдралын туршид дотор ямар нэг юм тээх ёсгүй. Anything which can come between God and me. Бурхан бид хоёрын хооронд одоо зогсож болох It can хаан be уур чадвар. sin. It can be Энэ disappointment. нь болохоор урам хугарал. Can be- Гэмээ. Sadness or whatever. Гойныг одоо ямар Frustration. тэ төөрөгдөс одоо Anything which can come between God and me can be removed immediately. Бурхан бид хоёрын хооронд байж болох энэ бүх сөрөг зүйлсүүд тэд даруй зайлуулагдах Because of боломжтой the болсон. power of His resurrection. Яагаад гэвэл Есүс Христийн дахин амьтны хүч байгаа If учраас He raised from the dead, хэрэг тэр үхэгсдээс and амьсан юм бол death could not keep Him back, үхэл түүнийг барьж чадаагүй юм бол anything can be removed. юу ч байсан яг зайлуулах Amen. боломжтой болж байна сөрөг зүйлсүүд. That's why when you discover something, be fast. Тийм учраас та ямар нэгэн одоо болохгүй юмыг олцсон л түүнийг зайлуулахдаа түргэн Be бай. quick. Хурдан бай There үүндээ. is something called immediately. Бүр даруй гэж байгаа шүү дээ энэ одоо. Даруй зайлуул гэж. You with me? Аа. Joshua 6. If you read Joshua 6 about Jericho, Йошуа 6 та Ерихогийн түүхийг унших юм бол Bible says that immediately Joshua did something. Immediately. Библиэлд ингэж хэлсэн байна. Жошуа бүр даруй хийвэ гэж. Тэр даруй. When we discover something between him and us, we have to do something about it immediately. Хэрв
Бурхан бид хоёрын хооронд ямар нэгэн тээг байгааг би харахад юм бол бүр даруй энийг одоо бүр зайлуулах хэрэгтэй. When there is something between us and another person in the same house.